За, манайхаан уучлаарай. Нөгөө юу лээ, та нар Перевлээ бүх жимсийг явуулж бол. Гэхдээ нөгөө 2x master авч өгвөл би та нарт нэг random нэг за юу Perf нэг жимс явуулчих за юу. Тэгээ бас 2x master нэгхэн хүн явуулна шүү. Их хүн явуулчвал их болчихно. Нэр надад 2x master өгчих за юу. Заавал тэгвэл бол би та нарт яг 50 жимс хөгжүүлэх бичлэг хийнэ. Мастер бүх мастерыг нь авна. Тэгээ бас дээр нь Noob Pro хийх гэтэл та нар жоохон уйдаж. Мастерын нэмэгдэл бичлэг гоё үсттэй. Нээрээ бас дээр нөгөө юу лээ вэ? Permanent fruit өгчих драгон ч юм уу. Тэрийг өгвөл би шууд босс болоод тэгээ юм авч өгье. За үгүй. Нөгөө мастерын нэмдэг бичлэг хий. Аа, гоё байгаа зү. Болж л байгаа зү. Харин ч та нар бараг уйдахгүй. Харин би бичил ёо. Би ёо. Бичлэгээ тасалж чадахгүй. За яг. Энийгээ энийгээ солино за юу. Аваа тасалдаг болгодог юмтай болно. За юу. Аваа гайгүй болгоч дараа. Тэгээ болохоор зүгээр салаабар бай за. За, баяртай.